Монгол Улсын хурлын дарга, Улсын хурлын эрхэмгшүүдээ. Засгийн газраас өрдөө айдал, олон бэрхшээл, асуудлаар дүүрэн уламжлалт нэгэн мэдээлэлээ нэгдсэн чуулганы хурлаас сонсгож байна. Монголд асуудал дагуулдаг салбар олон бий. Тэр бүхний нэг нь хөгжлийн хөдөлгөөр зүтгүүр байх ёстой ч одоо хөгжлийг хязгаарлагч, хөгжлийг боомлогч болж өрсөн эрчим хүчний салбар. Энерги эрчим хүчний салбар гэдэг бол эдийн засгийн энгийн нэг салбар бас биш. Цахилгаан, дулаан, уур ус сангамж гэдэг бол эдийн засгийн хөдөлгөгч, үйлдвэрлэл, бизнесийг хөтлөгч хөгжлийн тухай ойлголтоо. 30 жилийн өмнө 1990 онд тог хязгаарлан цахилгаан таслан гэдэг эргэддэг байлаа. Хөр суулталтаа хийж чадаагүй гэн нүүрсний уурхаа хөрөнгө оруулалт техникээ шинжилгэн байтал урсгал засварач хийж амжаагүй байгаа цахилгаан станцын тухай яриа 30 жилийн тэртээ их тод дуулддаг байсан. Гүнхтэй нь 30 жилийн дараа ахиад тог хязгаарлах цахилгаан таслах тухай ирж эхлэх нэ. Бид урагшаа биш аргашаа ухарч байна. Үйлдвэрлэл эрхлэх гэсэн олон иргэн аж ахуй нэгж техникийн нөхцөл боломжгүй гэдэг ганцхан үгээр амаа таглуулдаг болсон. Бизнес эрхлэлтийн эндэс дуинг бизнес индексээр цахилгаан эрчим хүчний хүрэлцээ гэдэг үзүүлэлтээр 190 орноос 152 дугаар байранд Монгол улс орж бизнес эрхлэхэд хамгийн ихээр саад болж байгаа үзүүлэлт эрчим хүч болж хувирлаа. Үнэн дээр Улаанбаатарын төгжрөлж тэр Улаанбаатарын утаач тэр эрчим хүч дэд бүтцгүйгээс улсаараа нэг ганц хонхорлуу чиглэлтснээс л үүдэлтэй. Хөдөө хөгжүүлэх, нэг төвд хотоо задлах, төвлөрлийг бууруулах, бизнесийг хөгжүүлэх, эдийн засга өсөх тэргүүтэй бүх ажлын гогцоо магадгүй энэ салбарт бас байгаа. Улсын нийслэлийн төвцөг энэ танхимаас хойш 2 км-ийн хойно модон жорлон, нүүрсэн халаалт, зөөврийн өстө иргэд амьдарч байгаагийн шалтгаан бас л эрчим хүчний хомсдолтой холбоотой. Хомсдсон хөрөлцөөгөө мөртлөө эрчим хүчин тэгээ маш хямдхан. Эрчим хүч энергийн салбар чухал, энергийн чухал салбар хомс хямд хөгжилгүй гэсэн нэг ийм чөтгөрийн тойрогт орчлоо. Орчлын ертөнцийн оршин байгааг энерги мэдээлэл энтроп гэдгээр хэтхэн үгээр тодорхойлно гэж бас эрдэмтэд нотолдгоо. Тэгээ энэ бүхэн ер нь юунаас болоод кинес болоод ийм байдалд хүрчих вэ? Онцгой стратегийн гэх бүхэл бүтэн энэ салбарын 100% түүхийг шин тогтолцоонд орсны хагас 60% түүхийг бас өгөөсөх гэсэнгүй. Энэ бүхэн бол улс төрийн энэ системийн хамтын бүтээл. Товчоор тодорхой дүгнэвэл чөлөөт эдийн засгийн харилцаа өрөө алхмын төдийч шилжээгүй хатуу үн, төрийн өмч, төрийн гинэлтэд үлдсэний л одоо харгаа. Сүүлийн 30 жилд манай улсын эрчим хүчний нийт хэрэглээ 2.2 дахин өсөж байхад импортоор авдаг цахилгаан эрчим хүч 11 дахин өсчээ. Энэ бол хөгжлийн хөдөлгөгч эрчим хүч мэн улам хязгаарлагдмал бусдаас улам хараатулж хөгжилд өрсөлдөөнний боломж биднээс алсарч байна бас нэг жишээ. Тэлэлт өсөлт гэж тэнцвэр балансыг нь хангахгүй бол эдийн засгийг боомлсоор улсаараа валдарх аюулын харанх эрчим хүчний салбарт байна. Эрчим хүчний салбар нь өнөөдөр багдсан гуталтай хүн шиг эдийн засгийн өсөлтийг барьж байна. 50 жилийн өмнөх Z5 машинд хэтэрсэн ачаа ачиж инкл донхолд мөнгөнөж яваа жолооч шиг л ийм дүр зөрөгтэй байгаа нь тухайн харамсалтай. Ийм аюул бодит эрсдэл буйг үеийн засгийн газар мэдхийн дээр мэджил байсан. Бараг 5 удаа байршил тогтсон 5 дахь цахилгаан станц байна хайчваа. Худалдан авахчин бэлэн оюутлогоо нүүрсэн бэлэн 5 толгойдоор баригдах гэж ирсэн 450 мегаваттын дулааны цахилгаан станцын төсөл маань хайчваа. Хууль тогтоох, гүйцэтгэх, хинэх бүх эрх мэдэнд хүчээ нэгтгэсэн эрх баригч та бүхнийг эрчим хүчний салбарын гэмрэлт нөхцөлөөс гаргахад бодлого нэгтгэж хүчээ дайчлахыг сөрөг хүчний зүгээс сануулн мөрэлья. Харин 2012-аас 16 онд нөгөө мууд нэртэй луу данстай хөгжлийн банкны Чингис бондын санхүүжилтээр сүүлийн 30 жилд цорын ганц шин эх үүсвэр болох Онголонгийн дулааны станцыг барьж 3 болон 4 дугаар цахилгаан станцыг өргөтгснөөс өөр дөрөвтэй бүтээн байгуулалт үг салбарт үнэндээ бас хийгдэггүй. Ганцхан станц нэгэн зуухан дээр бараг эвдрэл гэмтэл гарахад дүн өвлөөрөө хотоороо дулаангу усаараа цахилгаангу галалдах цаг ойрхон ирснийг салбарын яам, сайд, мэрэгжилтэнгүүд бас хийгүүлсээр л байна. Хариуцсан хүмүүсийн ард иргэдийн заяанд датахаас өөр бэлдсэн бэлтгэлгүй эдэр ёсийн хүйтэнлүү бид нар одоо төгч юм. Ийм нөхцөлд үйлдвэрлэл хөгжих эдийн засаг өсөх тухай ярих даанч одоо өнөөдөртөө боломжгүй байна. Алдагдал нь хэдэн зуун тэрбумаар яригддаг эрчим хүчний салбар анаа л бас 12-аас 16 оны үед
алдагдал нь асар их багассан тоо баримтыг энэ танилцуулгын 3 дугаар хуудсан дээр таа бүхэн өгсөн. Гэтэл одоо 5-6 жилийн дараа алдагдлын хэмжээ нэмэгдсээр түүхэн дээд хэмжээнд очиж чинь. Бид нүүрсний бассейн дотор амьдардаг хэрнээ улс төржиж эрчим хүчийг хүртэл сонгуулийн хэрэгсэл халамж болгож зах зээлийн үнээр биш, бүр өртгөөр нь биш. Бүр сүулдэ үнгүү цахилгаан хэрэгэлдэг ийм ус болж өрсөн. Энэ хооронд дэлхийн нийт нүүрсний станцуудыг санхүүжүүлэхгүй гэж хэлчлээ. Олон улсын санхүүгийн байгууллагууд нүүрсний эрчим хүчний төслийг дэмжихгүй нэ. Одоо тэгээд цаашдаа яах юм бэ? Иргэдэд дарамтлсан хөрштөөгөө муудалтсан хоёр усан цахилгаан станцын төсөл маань гэрлээ асааж гэрэл нэмтэл бас ойрхон биш болчлоо. Асуудал шийдэл ярихаараа бид нар аврах том мега төсөл бас ярьдаг. Гэтэл төвлөрсөн бус бие даасан системүүдийн нэгдэл сүлжээ бий болох нь стратегийн шийдэл байж болохыг бас үгүйсэхгүй. Улс орны өнцөг булмөрт баг дунд хэмжээний станцуудыг хувийн хөвчлийн хөрөнгө оруулалтаар барьж түүнийг түгээх дамжуулах сүлжээнд хөрөнгө оруулж эрчим хүчний сүлжээгээ тордож чадвал бидэнд бас боломжууд байж магадгүй. Хувийн хөвчлийг оролцуулах хөшүүрэг тогтвортой байдлын гэрээ тууштай дэмжих бодлогоор грид маягийн турсан эрчим хүчний сүлжээний тухай яриа. Дэлхийн эрчим хүчний үйлдвэрлэлийн 17% эзэлдэг Америкийн нэгдсэн улсын сүлжээ нүүрсний олборлолт тээвэрт станцуудад нийлээд 60 мянган хүн л ажилддаг гин. Манай хилийн дөнгөж уртган талд байгаа Баян нуурын 1000 мегаваттын цахилгаан станцад дөнгөж 50 хүн ажилддаг гин. Технологийн хоцрогдол нэмэх нь эрх баригчдын намын шахаа нийлэхээр ийм өрлөгөн бүтц болдгийн жишээ манад бол байна. Төрийн өмчит компаниудын засаглалын шинжилэл зайлшгүй хийж эхлэх ёстойг энэ бүхэн харуулж байна. Нүүрсний уурхай, станц, дамжуулах түгээх тойрсон өрийн цихил өдгөөч үргэлжилсээр өссөн дүнгээр их найд давж тоологдож байна. Салбарын жилийн борлуулалтын орлоготой тэнцэх хэмжээний үрзээлтэй, жилийн борлуулалтоос 10 дахин их хэмжээний бараг үрзээлтэй, хүлээгдэж байгаа хөрөнгө оруулалт нь бараг 10 жилийнхний борлуулалтаа ийм өрчлсөн тооцоод энэ чөтгөрийн тойргоо хэрхэн эвдэж уг салбарыг либералчилж өрөлгөн үр ашиггүй төрийн өмчит хувьцаат компаниудаа ховчлох засаглалыг сайжруулах бодлого хэзээс хийгдэж эхлэх вэ? Сэргээгт гэрчин хүчийг дэмжих зүйч хуудуудаа хуулийг баталж хуулиар хамгаалсан дээрмээр хэрэглэгчдийн халаасыг ухсан амжиргааг дурдуулж үү жишээ одооч боддоор оршсоор байна. Эрчим хүч үйлдвэрлэлийн 10 хөрөхгүйг эзэлж үүч нийт борлуулалтын орлогын бараг 3-ны 1-ийг нь авдаг. Айл өрх бүрийн хэрэглээнд 1 кВт цаг тутамд 23 төгрөгийг сул иддэг эрүүл бус тогтолцоог нэн даруй эвдэж засах бас шаардлага байна. 1000 хүнтэй нүсэр үр ашиггүй станц нүүгэлт нь ажиллаж нийт хэрэглээний 70% нийлүүлэх мөртлөө орлогын 40% л авдаг юм ойлгомжгүй шударгуус тогтолцоог энэ чигээрээ явах уу? Хүн төрлөخت нь сансар ирэхс робот ярьж суухад халын монголчууд бед лаа шүдэн зэзэг гал алтахад яах тухайга тулах тойрн шивнэлдцгээж суун. Хөгжлийн хөдөлгөөр хурд суур байх ёстой эрчим хүч нь хөгжлөө боомлогч болсон хүндхэн нөхцөл байдлыг нэн даруй өөрчлөх үүсэд тууштай зөрөгтэй ажиллахыг эрх баригч та бүгдээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.